Өнөөдөр шүдээ үзүүлэх өдөр. Сар алга ингэж энэ төмөрөө солиулаад коки ани олгоо байв. Тэгээд шүд хэрэг тгшэж ингэж хаддаг хоо. Миний амар хурдан тгшрээд байгаа өөр хүмүүсүүдийнхийг бодвол уулнаас милийн дайли байсан болгүй доотлын шүд чигсэн. Тэгээд дээдхийн нэг шүд чигт амар дайли урагшаа гараад ирсэн байсан чинь тэрийг нь одоо ингээд цааш хийх гэж байгаа юм. Тэгэхээр би бол шүдний аппарат хийлгээд амар их сэтгэл хангалуун байна. Ажиллаж явчихлаа шүдэд чангалуулаад үзүүлчих юм бол чадахгүй ч гэж бодоод би түрүү эмлэгтэй очоод шүдэд чангалуулаад өвчсөн. Тэгээд доотлын шүдийг бүгд чангалаа, дээдлийн шүд болохоор одоо яг гоё тгшивцэн байгаа болохоор энэ хоёр талд ингээд амар дузаан өвчсөн хийгээд бэхжүүлж байгаа. Тэгээд би аялалд явах гэхээр ингээд амар олон юм анхаарах хэрэгтэй байгаа байхгүй юу? Аялалд явахаас өмнө нөгөө сайн дурын ажил хийж байгаа гэдэг аялалд очихныхаа дараа Лондон дээр ингээд солонгос бүжиг бүжиглэх учраас бүжгийн шинжлэх ёстой. Эдгээрээс нь өнөөдөр аваа би Томожингийн Summer Hat, Bahata Summer Hat application process-ийнхаа талаар хуваалцах гээл. Дээрээс нь Wanna Town-д л солих хэрэгтэй. Тэгээ шифтар мөнгөлөө, чаах мөнгөлөө. Ээч чи өөр юу вэ? Амар олон орнол явж байгаа болохоор мөнгөө бас солих хэрэгтэй. Аа ч өнөөдөр тавдах тэгээд банк карт боломжгүй болоо. Тэгээд онгоцны бодолд очижл энэ зөвлөхөөс өөр арга галга. Та нартай цуг өнөөдөр пакэж бэлддэг мөн гэж бодож байна. Энэ асуулаа 0-ийнхаа ямыг бэлчиж байгаа хгүй юм дотор нүүр угаагч ингээд тусгай юм нэг аяллийн савууд гэж тийм сав аваад хийгээ бэлдсэн. Тэгээд мейкап авлагдаг нотис салбитер аваад тэгээд деодорант авсан. Яг томын авсан чинь жижигэн сопсон даагдаг гээд ийм жижигэн сэмплийг авч явах гэж байгаа. Тэгээд миний тос авсан Европ улсын уснууд нь Сокесүү чинь Монголоор юу вэ? Тэрнтэй ус болохоор би амар их уурлаждаг гинэ. Тэгээд амар бохирмстай болохоор өсмөс дунаад амар болчдаг гэхлээр нь. Тэгээд энэ дотор бод сайд мэдснуудаа хийгээл болох байх гэж найдаж байна. Ингээл авч яваад тэгээд яг хөө гэхлээр ингээл 0-оос өглөөд усан давчгаад тэгээд буцаад аваа гэж байна. Бид нар нөгөө очиж байгаа хэлт болохоор хоёр хүн нэг өрөөнд байгаа хэвгүй юу? Би болохоор 3 оны яг үеийнхаа нэг охинтой бас нэг өрөөнд суулгалаар манай нөгөө өрөөний охин өвчин намдаах, аллергийн юм шарах авиртахдаг юм авч байгаа. Би болохоор тоол боловс суулдаг юм, ханиадны юм, хоолооны ханиадны юм. Өглөө хуурай хүүтэйгаар амсгалчих юм бол амар амархан хоолооны ханиад чичдэг болохоор хоолооны ханиадны юм, хоолоо луга шүшдэг юм авсан. Тэгвэл ингээд нэг шүлс залхихэд өвдөд тийм болчтой. Тэгээд нүдэд тэглүүлээд удааг байгалахлаа нүдний юм авч явна. Тэгээд юм химэл мэлэмсууд авчихсан. Тэгээд энэ дотогоо хийгээд ашиглахад амар болгоод аваачихсан болчихлоо. Уул нь өвдөхгүй байхыг хичээх гэсэн юм яаж мэдхүү өвччүүл яах вэ? Тэр Европч ч нөгөө имлэг амар удаан хүлээдэг. Гадаадаас юм авч ирсэн бас зүгээр тассан газрынхаа имийг аваа явуулсан дээр. Тэгээд энд болохоор эмгтэй хүн чинь одоо сарын тэмдэг. Миний хуул нь бол 6 сарынх минийх эвтэвчих байх гэж утсан чи ивсэнгүү. Тэгэхээр 6 сарын сүүлээр яг ивж таарна. Мөхөгийн тийм учраас энийг авч явахгүй болохгүй. Энэ болохоор миний паспорт, миний банк авч явах зүйл. Энд болохоор бичлэг бичдэг учраас SD карта уцлууга шууд дамжуулчих юм. Тэгээд бал гайл авч явах заавчгүй хэрэгтэй болоод идэв яач чим. Энд болохоор SIM карт. Европод солонгос SIM карт ашиглахгүй шал өөр SIM карт ашигладаг болохоор Европын SIM карт авсан. 3SIM гээд Европын бүх орнд ашиглаж болдог SIM. Тэгээд 25 ГБ-тай 30 хоног эвхтэй. Динийга шууд очоод онгоцондоо буугаад уцлуугаа суулгах чинь 30 хоногийн SIM нь 24,000 won гэхлээр чи Монгол мөнгөөр нэг 50-60 мянга болсон баг. Өөр Европ орнууд болохоор 10 ГБ-аас дээш ашиглаж болдог юм байна мсэн. Тэгээд энд тикет хийгээд өвшө авч явах юм байвал авч явна. Энэ болохоор ээж авч явах гэж авч явж байгаа байхгүй. Тэгтээ би нэг яг үндэ ашиглахгүй хамаагүй. Энэ нөгөө утс хийгээд ингээд зүучдэг юм байгаа. Бат амар их хулгай ихтэй гэдэг болохоор тэгээд зүгээр явал дээр гэсэн. Даанч 100 үйлбэл болохоор би одоо энийг ил задгаа өвж явж яснаас өөрөвчөн дутгаа хийгээд чойчлан явсны илүүдээр авах гэж л бодож байгаа. Тэгээд энэ угаагч Европод чинь нэг сар гаруй явах гэж байна. Ваа, ямар гоё юм бэ. Хувцас угаалгыг гэхлээр бид нэг чинь 5 удаатай буудалд биш нэг
дөрөвод, гуравдтай л бодол байх уч бас лондрын хийж өгдөг тийм үйлчлэгтэй бол байхгүй баг. Энэ ол юм яаж байна? Тэгэд би гойм авсан. Хаяа да ер нь ол их бараг л өдө болгоо идэх хэв. Тэгээ гойм чинь зай хэрэглэхийн чинь ингээ ууцтай тустай боогод амтлагчуудын ингээ тустай хийгээд хаачуудын ингээ тустай хадгалаад яава явах болов. Монгол руу би явхад монголч руугаас багыл ихэнх зууны хувцсан хутлнууд агаарлахлаа би тийм их юм авч авдаг байсан баггүй юу. Өөр ингээл яг монголд очиод идэх юм аа тэгэл монголд очиод ашиглах юмнуудаа авч авчдаг байсан чинь энэ удаа европод юу ч авахгүй. Тэгээ би бүр юу авч явах вэ? Юу авч явах вэ гэж бүр стресстэйд бүр сүултээ толгоо өвдө толгооны юм уучлаарай гэж. Тэгээ мэдээч нүүрний доош бодох юмнууд авч явж байгаа. А та нарт одоо миний скин кера та нарт үзүүлэх үү? Миний скин керийн юу болохлоор энэ болохлоор ашиглаад удааг байгаа. Гэтэ хуурай авсан дээр амар сайн. Энэ бас Монголын Olive Young байгаахаа. Ice Oui гэдэг брэнд гэхгүй юу? Энэ нилийн үнэтэй. Энэ нь ингээл 43 мянга төгрөг. Яг миний уян хүүхдүүдэд бол үнэтэй л гэж яригддээ. Энийний Ice Oui-гийн улаан өнгөтэй серум байдаг гэхгүй юу? Тэр серум нь яг намайг авч явах дууссан гэсэн. Тэр нь болохоор нүүр цайвалдаг, нүүрний совхнууд гэдэг шүү дээ. Совх гэрлэгдэг тус тэр байхгүй болохоор нь адилхан нөлөөтэй энийг өрсөн. Энэ нь болохоор Kudal гэдэг брэндийн Vitasi serum бас нүүр цайвалдаг, тэгээд нүүрний совх гэрлэгдэг. Надад бол зовхт тийм байхгүй. Тэгээ нүрээ цайруулах гэдэг энэ серумыг ашиглаж байгаа. Энэ болохоор Physio Gel гэдэг брэндийн нарны тус. Нарны туснуудч ингэ дүгсний дараа ингэ нэг ингэ жунгаалтаад байдаг шүү дээ. Тийм юм байхгүй тус үлээ. Тогтож харддаг юм тусахгүй юу серум. Хуурай эмзэг авсан даамаар сайн. Тэгээд миний явж байгаа яв цайвалдаг Ice Oui-гийн серум нь энэ. Уурлашны танарт миний юм бол миний уурлал ингэ амар хуурай тийм ингэ хүчиждэг. Тэгээд ядчих байгаа амар юм. Даваарсан том уурлал болохлоор янз бүрийн тийм ингэ өнгөлөгчүүд юучсан надад тохиолдоггүй. Энэ амар сайн. Энэ болохоор Editing-ийн ийм lip mask гэхгүй юу? Энийгээ ингээд шүн тохигчээд унтах юм бол өглөө амар гоё зүйл болчихдөг. Ер нь хуурашдаггүй. Европод яаж чадах хулгай ихтэй гэсэн. Би нэг Монголд хулгайд алдчихсан баггүй юу? Утсаа Нарантуулд явж исэн. Тэгсэн чинь Нарантуулд явж исэн чинь гэнт амар болон хүмүүс ингээл тал талаар өнгөрүүл явсан чинь миний яг командос ууцыг авч аваа явчихдээ. Тэгэл тэр үчи би ч жоохон байсан юм чинь эйдтэй загнуулаа. Чи яах гэж уцсан ингээд хамаагүй командо хийж байгаа ингээд нэг тийм загнуулсан юм. Яг тэрнтэй адилхан зүгээр л ингээд би одоо төрөвч ингээд барьцсан байж штэ. Зүгээр төрөвч ингээд хажуугаас шүүрээд аваа явчихдаг заа юу. Уц муц камер маяг байвч хат ингээд шүүрээ аваа явчихдаг. Яг хоошоо ингээд сүнхээ өрөөд явж хахад сүнх ингээд онгоолоод эсвэл доотлоос нь гутгав зүйлээд аваа явчихдаг гэж байгаа байхгүй юу? Тэгээ ийм хоошоо өвдөх сүнх битээ авч яв гэж байгаа юм уу? Гэхдээ надад энэ сүнхнээс өөр сонголт надад үнэхээр алга. Тэгээд надад бодож олсон юм нь юу гэхэлээ ийм ухт юм байт юм бэ. Тайсууд энийг 1000-2000 гэсэн зав юм. Хоноостаа ингээд за би ингээд Европын хулгайч боллоо гэж үдэг зав юм. Ямар ч гэсэн ингээд онгоолчлоо гэж бодъё надад мэдгэдэггүйгээр. Тэгээд онгоолнгууд энэ аймаг гүн сүнх байхгүй юу? Гараа аймаг гүн авдаг. Угаасаа энэ чинь татад аваа явахлаг чи ийм юм байгаа шүү дээ. Тэгээд бүр болохгүй бол энэ сахилгаантай юунд нь хий чинь зав юм. Ганти юуд нь хийчихлээ. Энэ сүнхийг онгоолоод дахиад миний цахилгааныг онгоолоод дахиад дутбалсан авч явж чадахгүй гэж би бодож байна. Амин гүн болохлоор надад мэддэх хөйлхүүдийн чи аричтэй тийм мэдрэл муутай юм гэж үсэн хүн цүнх хатах чинь юу ч мэдэхгүй яваадддаг. Тэгээд юмудаа авцсан, бүтэнүүдээ авцсан, одоо хувцсуудаа бэлэн. Энийг одоо бичлэгэн дээр оруулах нь зүггүй юу? Би уулын аялалж явна гэд ийм юм ахсан байхгүй юу? Дээжүүд өчтөхөд ингээд чэйжэн дээр наачдаг юм. Тэгсэн чинь энэ аймаа мэдгэдэд болтгоо гэд нэг муха химэл юм ийм силикон хийсэн юм шиг санагдаад энийг авч явахгүй өөр шахны лимчиг юм байдаг байхгүй юу бас. Тийм юм аваа явчихсан юм байл үгүй гэж бодлоо. Тэгээ би юм өнөртөлөгч болж байгаа. Би өөрөө өндөрн дамаг өндөг гэхгүй. Өнөртөл уснус тэгээ төгтөг. Ингээд муухан өнөг өнөртөл амар юу байгаа гэдэг юм аа яах гэж аа. Одоо арай гоё зэгцүүлсэн байгаа.
Энэ болохоор нөгөө нойлны юу би угаагчдаг дотор нь одоо сойцоо хийгээд энийг би солонгосын тагийн суугаас 30,000 авсан. Амар хямдхан байна. Юу солонгосын тагийн суул амар болон юм амар хямдхан байдаг. Тэгээ бонт авсан. Энэ зонтхийг бас би 10,000 авлаа да 5,000 авсан баг. Тэгээд энд би дотор нь сэнсэ хийсэн. Энэ боко юм хавтаа хийгээд фэпак багаар ингээрээс хуцнуудаа хийгээд аваа явахад болох байх. Йоо йоо ингэж нэг арай гайгүй юм зэгчлээ. Өчигдөө би бас нэг бүжиг бэлдээд тэгээд ямарсаад юу ч хийж чадаагүй. Тэгээд өөрийнхөө ашигладаг нүүрнийхээ падийг тоник пад га энд хийгээд тэгээд энэ дотор одоо хуцнуудаа хийгээд ер нь бол чөлөөтэй хуцнууд авч явгаа бас гайгүй чимгэлжхээр хуцнууд авч яваад өөрх өөрхөн тэгээд нэг альчуур авсан. Тэххгүй бол хотелийн альчуурууд надад нэг тийм таалагдахгүй хаа. Миний амс жоохон имзэг биш ч гэсэн хуурайшдаг. Хувьсчих юм бол амар имзэг болчихдог хэвгүй. Миний тооцоолсноор нэг бүгднгийн эвгүүлээд өмсөх юм бол өөр өөр хувцлалтаар нэг 12, 13 хувцлалт өмсөх боломжтой байгаа. Тэгээд палаж нэмэх юм бол 15. Ийм палаж. Гэтэ энэ палажийг өмсөх хөвсгүй мэдгүй. Тэгээд ямар ч зүйл ингэ болчих шиг боллоо. Ачаагаа боогоод одоо онгоцны бодол юм чинь. Би нөгөө чихэр өвч авахгүйгээд энэ Майкл Капсын шинэ өөр өвчөөс мөхөө уусна ээж өвч та авчихсан. Тэгээд би өөр аваа явчихлаа. Гар ачаамдаа би тийм хүнд юм авах хүсэж болохоор хажуудаа цүнхөө өрөөд явхад гайг болох гэж бодчихсон. Ямар ч зүйл Лондонд очиход болчихсон. Bye. Mm-hmm.